Цот COVID-19-тэй тэмцэх ажилдаа тусламж үзүүллээ. Өнөөдөр Монгол улсад суухаа бүгд найрамдах хятад ард улсын элчин сайд улсын онцгой комиссттай хүлээлгөө өглөө. За Монгол орон хэцүү хүнд цаг үед бидэнд хамгийн түрүүнд тусламжийн гараа сунгасанд талархаж байгаагаа элчин сайд илэрхийлээ. Мөн хятад улс нэг гараараа их орондоо дэгцэн өвчнөд тэмцэж нөгөө гараараа олон улсад дэмжлэг үзүүлэхээр зорж байгаа. За энэ удаад найрсаг хөрштөө 50,000 онцлоор хамгаалалтын хувцас хэрэглэлээ дэмжлэг болгон хүлээлгэн өгч байгаагаа онцоллоо. За бүгд найрамдах хятад ард улсын засгийн газраас коронавирусын халдвартай тэмцэхэд манай улсад 840 гаруй мянган юан буюу 320 гаруй сая төгрөгийн тоног төхөөрөмж хамгаалалх хувцсыг улсын онцгой комиссийн дарга болон эрүүл мэндийн сайдад гардуулаа өглөө. За үүн 50,000 онцлоор за 1,000 хамгаалалх хувцас за эмнэлгийн болон тусгай зориулалтын 50,000 амны алт зэрэг багтаж байна. За энэвээр бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсад суугаа элчин сайд хэлэхдээ за бидний өвчнөд тэмцэх хүнд цаг үед Монгол улс Улсын төр засаг ард түмэн бидэнтэй эв санаагаа нэгдэж асар их тусалцаа үзүүлсэн. За бидний өнөөдрийн амжилт та бүхний дэмжлэг тусалцаатай салшгүй холбоотой байгааг мэднэ. За хятадын төр засаг, за ард түмэн, Монголын төр засаг ард түмэнд чин сэтгэлээсээ талархаж байгаа. За Монголын ард түмний энэ их ач тусыг бид мартаагүй, мартах учиргүй гэдгийг онцлон хэллээ. Монгол улсын засгийн газар ард түмэн өвчнөд тэмцэхэд цогц дөрөвдөө арх хэмжээ авч дотооддоо тархах явдлыг амжилттай тогтоон барьж чадж байна. Цаашид улам сайн сэргийлж чадна гэдгээр бүрэн итгэл төгстэй байна. Энэ үчинтэй тэмцэхэд хятадын төр засаг ард түмэн Монголын талтайгаа цаашид хамт байж хамт ажиллах болно гэдгээ дахин илэрхийлж байна. Та бүхэнд баярлалаа. Сар тахлын хэмжээнд хүрээд байгаа амаргүй өгөөд эгзэгтэй энэ цаг үед бидний мөнхийн хөрш бүгд найрамдах хятад ард улсын засгийн газраас Монгол улсын засгийн газарт шинэ коронавирус талдварын тархалтаас урьдчилан сэргийлэх арг дэргэдийг хамгаалах зорилгоор ихэг хэмжээний тусламжийг үзүүлж дөнгөж сая энэ одоо баримтжигт гарын үсэг зурлаа. Бидэнд маш их хэрэгтэй байгаа эд зүйлс, материал тухайл бол оншлуур 50,000 ширхэг. За бусад одоо мэс заслын зориултын амны хаалт, хамгаалтын хувцас зэрэг ийм одоо зүйлийг гардуулан өгч байна. Их баярлаа. За бүгд найрамдах хятад ард улсын талаас тусламжаар өгсөн дээрх хувц сэргэслийг за манай улсын эмч эмнэлгийн ажилтнууд орчлон хэрэглэнэ гэж байна. За нэг өвчтөнтэй дор хаяж 4-5 эмч зөвлөгч харьцаж байна. За тэд өдөрт 4-5 удаа хамгаалалх хувц сэргэсэл өмсдөг байна. За тиймээс дээрх хувц сэргэсэл бидэнд маш хэрэгтэй гэдгийг эрүүл мэндийн яамнаас онцолж байна. Энэ хувийн хамгаалал хэрэгсэл бол бүгд яг эмнэлгийн зориулттай эмнэлэгт ажиллаж байгаа эмч мэрэгчлэн ашиглах юм. Зорилттойгоо гэхдээ таа хүн ингэж бодоор нэг одоо шижгтэй одоо вирус илэрсэн хүн дээр ороход 4-5 эмнэлгийн мэрэгчлэлтэн өдөрт орж байгаа. 4-5 хүн 4-5 удаа орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр нэг одоо батлагдсан хүн дээр 20-25 ийм иж бүрэн хувцсыг сольж ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш их юм хэрэгцээ шаардлага бидэнд байгаа гэж харуулж байна. Хувийн хамгаалалх хэрэгслийг буруу ашигласнаас болж халдвар дамжихын эрсдэл байна гэж хэлээд байгаа. А ер нь бол хамгийн доотлол нь одоо энэ хувийн хамгаалалх хэрэгслийг 15 удаа өмсөж тайлсан хүн энийг ашиглана гэсэн ийм зөвлөмж байгаа. Тэгэхээр энийг бол бас тэр болгон хүн болгон өмсөод ашиглаад байх тэр нь зохисгүй гэдэг хэлээд. За хятадын талаас цаашид Монголын ард түмэнд за коронавирусын халдварыг давж туулан гарах хүртэл тусламжийн цуваагаа өргөжлүүлнэ гэдгийг онцлон хэлж байна.